За, Голомт банк бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг дэмжигч банк уриан дор бизнесийн салбарын манлайлагч үйл ажиллагаагаа тэргүүлж байгаа 450 гаруй бизнес эрхлэгч нарыг урин оролцуулж буй She Leads арга хэмжээ хоёр дахь жилдээ амжилттай эхэлж байна. За, энэхүү арга хэмжээнд уригдан ирж буй бизнес эрхлэгч эмэгтэйчүүд маань бизнесийн хамтын туршлуудыг бий болгох, за, бизнесийн үйл ажиллагаандаа шаардлагатай дараагийн шатанд хэрэгцээтэй мэдлэг мэдээллүүдийг олж авах олон талт илтгэл мэдээллүүдийг, зөвлөгөөнүүдийг энэ арга хэмжээний үеэр авах боломжтой юм аа. За, Голомт банкны хувьд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд чиглэсэн санхүүгийн болон санхүүгийн бус олон талт үйлчилгээнүүдийг хэрэгжүүлдэг. За, яагаад вэ гэвэл бизнес эрхлэгч эмэгтэйчүүд маань одоо нийгэмд тогтвортой урт хугацааны одоо бизнесийн өсөлтийг бий болгохоос гадна одоо шинэ өөрчлөлтийн салхийг өдөөгч идэвхтэй зүтгэлтэй харилцагч нар байдаг. Энэ ч утгаараа бидний хэрэгжүүлж байгаа энэхүү арга хэмжээ маань бизнес эрхлэгч эмэгтэйчүүдээр дамжуулан нийгэмд эерэг нөлөөллийг бас бий болгох дуу хоолойг нь бол хүргэх зорилготой байдаг. За, энэхүү арга хэмжээгээрээ бид нар бизнесийн од менторуудыг онцолж, за, бизнесийн үйл ажиллагаагаа дараагийн шатанд гаргаж өөрчлөлт авчрах зорилготой за залуу бизнес эрхлэгч нарыгаа тодруулан одоо хамтран ажилладаг She Stars хөтөлбөрөө хоёр дахь жилдээ зарлах гэж байна. За, энэхүү арга хэмжээний үеэр She Stars хөтөлбөрт оролцож байгаа менторууд маань Голомт банкны 5 ментор захирал болон бизнесийн салбарын 5 ментор захирлуудаасаа одоо бизнесийн амжилтын түүх, туршлага, ололт амжилт, үйл ажиллагаандаа одоо хэрэгжүүлж болох сайн сайхан туршлагуудыг хуваалцдагаараа илүү онцлогтой юм аа. За, манай Амуулаа Group компани үүсгэн байгуулагдаад 24 дахь жилдээ болж байгаа. Голомт банктайгаа сүүлийн 10 гаруй жил хамтарч ажиллаж байна. Энэ жил She Leads гээд энэ конференц арга хэмжээнд манай хамт олон өргөн хүрээтэй за анх удаа ингэж оролцож байна. Голомт банкны энэ эмэгтэйчүүдийг дэмжиж байгаа, эмэгтэй бизнесийг одоо хөгжүүлэх, тэдний цаашдын одоо үйл ажиллагаанд одоо бие биенээсээ тэ суралцах, менторлох энэ үйл ажиллагаа бол надад их таалагдсан. Мэдээж хэрэг бидний хийж байгаа үйл ажиллагаа бүх юм бас эмэгтэйчүүд рүү хандсан байдаг. Амуулаа компани гол үйл ажиллагаа одоо Mild Cosmetics гэдгээр нь манай хэрэглэгчид мэднэ. За, тэгээд Mild Cosmetics бол Японы гоо сайхны бараа бүтээгдэхүүнийг Монгол улсдаа одоо зарж борлуулдаг. Бид нар бүтээгдэхүүнээр дамжуулаад Японы соёлыг Монгол эмэгтэйчүүдэд суулгах, хэрэглээний зөв дадлыг бий болгох одоо гэх мэтчлэн олон ажлыг одоо 20 гаруй жил нэг хийгээд явж байна.